Асай мэт цанаа өрхөн мөндөд үзэгчдээ 7 хоног бүрийн мягмар гарт төгсчий таахан дээр үн талталдаг ингүү яраа нэвтрүүлгийн маань ээлжит дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Ингээд энэ удаагийнхаа ингүү яраа нэвтрүүлгийн зочноор бид Монгол улсын соёлын тэргүүний ажилтан спортын мастер Үржин Бадам гихчийг бас урин оролцуулж байгаа маа. За тэгэхээр юуны өмнө танд энэ сайхан үчи мэндийг хүргэе. За үзэгч түмэндээ бас энэ үчи мэндийг хүргэе. Тэгээ үзэгч түмэндээ минь уулзж байгаа. Танаа хамт олноос баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. За үржигч маань яриага та юунаас эхлэх вэ гэдэг нь тодорхой болчих шиг боллоо тийм ээ. За нэгэн зургийг битээр оо зураг түүх өгүүлнэ гэж хэрэг дуртай манай өржигч маань тийм ээ. За энэ зураг түүх яг ямар түүхийг өгүүлж вэ гэсэн яриа. За яг энэ бол сагсан бөмбөгийн тэмцээнийг ер нь Америкт нэгэн сайн зохион байгуулдаг Денверийн хамт олон маань мөн Вашингтон хотод анхны хөл өмгийн тэмцээнийг хамтарч зохион байгуулж байна. А тэгээ энд бол 7 спортын мастер оролцсон. Тэгээ 7 спортын мастерын зургийг би та бүхэнд харуулж байна. Эхрүүдийн холбооны ерөнхийлөгчөр бол ажиллаж байгаа. Тэгэхээр ер нь холбооныхоо үйл ажиллагаанаас бас танилцуулъя. Тэгээ Монголын эхрүүдийн холбоо маань одоо 15 дахь удаага 91 оноос хойш 15 жил болж байгаа. 10 дахь удаага эхрүүд маань уулзаж байна. Тэгээ Монголын эхрүүдийн холбооны маань үйл ажиллагаа нэг л мэтгэд одоо нэг хүрээгээ тэлээд 15 жил болоод 12 аймгийн 700 гаруй эхрүүд оролцсон тоглолт хийдэг болсон байгаа. Тэгээд ирэх онд бол их олон эхрүүд ирэх баг. Тэгээд энэ дашрамд би бас хөрш орнуудын болон гадаадын орнуудаас эхрүүдийг оролцуулахад бидэнд бас туслах нь гэж үзэж тэмнээсээ хүсэх байна. А нодлын бас тоглолт хийсэн гэсэн үг одоо өнгөрсөн жил гэсэн. Өнгөрсөн онд манай эхрүүд чинь ер нь жил болгоны 5 сарын нэгэнд эхрүүд цуглддаг болчиход байгаа шүү дээ. Тэгвэл их сонирхолтой байх болоо гэж бодож байна. Хоёлаа үзэгчтэй бас зарим нэгэн авиаслаг эхрүүдтэйгээ тоглолтоос танилцуулъя гэдэг хөө. Тэгээд манай эхрүүдийн маань DVD бичлэг гарсан. Тэгээд эндээс бас үзэгч хүмүүс маань зарим нэгэн тоглолтыг сонирхно. Тэгээд ер нь бол 2 сартаагаас 86 настай отоогийн байдлаар бол давхарцсан тоогоор 3000-аад эхрүүд бүртгэгдсэн маш авиастай эхрүүдтэй. Таны хувьд бол за ямар ч хэсэг үзэгчтэй эхлээд тоглолтоо эхлээд танилцуулж авах гэх тийм. А тэгээд би бас нэгэн бэлгтээ ирсэн. Ерөөсө өчөөдөрхөн Хөвсгөл аймагаас ирлээ. Тэгээ Хөвсгөл аймагт бас эхрүүдийн баяр болсон. Энэ бичлэгийг бас та бүхэнд сонирхуулъя гэж бодож байна. Тэгээд тэнд бол 70 гаруй эхрүүд цугласан л да. Ерөөсө 2 өдрийн дотор зарлахад тийм. А Хөвсгөл аймаг бол 200 гаруй эхэртэй. А Дорнотой аймаг Сүхбаатар аймгийн засаг дарганаар 3 эхрийнхэн зардлыг тааж оруулдаг. Тэрэнд нь бас их баярлдаг. Ер нь аймагуудын засаг дарганаар аймагтчуудын салбар зүйлийн дарганаар бол бид нартай бас байнгын холбоотой ажиллаж эхэлж байгаад баяртай байна. Эхрүүдээ тийм байшаа тий өржигч. Тэгэхээр та бол ер нь байнгын ажилтай байдаг, маш их ажил хэрэгч эмэгтэй гэдэг нь монголчууд маань сайн мэднэ. Тэгэхээр өнөөдөр бас хэр зэрэг ажилтай байна? За би яг одоо их төлөврийн 5 давхарт
та миний одоо 3 DVD байгаа тий. Тэр 3 цуврал 5 цуврал DVD маань 2 нь дуусчихсан. Одоо 3 цуврал нь байгаа. Тэндээс Хосын Эхрүүдийн баярын DVD-г Хөсгөл аймгийн одоо захиалгаар явуулах гэж байна телевизээ. Тэгээ тэрлүүгээ явах гэж байна та. Ихтлгүүрлөө явъя. Сайн тэгэхээр хоёул хамтдаа явчихсан. Ихтлгүүрлөө явцгаая тийм ээ. Тэгээ. Тэгээ ажил бол ер нь дуусахгүй үсттэй тийм. Аа маш их байна. За. Дараа нь бас хичээл цаа. Хичээл цаанаа. Тийм манай оюутнууд 3 цагаас одоо ирнэ шүү дээ. Та уулзч болно, танилцч болно. Үржигчдээр улсын төлөөрийн 5 давхар төрөлцөн ирээд байна. Тэгэхээр ямар гоё юм бэ энэ чинь? Ийм гоё сэлгүр хин хизээ тавьчихсан болоо. Саяхан. Манай улсын төлөөрийн ер нь бүх давхрууд бол тогтчл дөнгө үзэмж бүх талаараа ер нь нэлээх сайхан болж байгаа. За тэгэхээр ер нь бүх Монголын Улаанбаатарын хүмүүс маань нэгдлүүрийнхаа бас гадаадын жуулчч гэсэн энэ сайхан байдлыг бас дандаа үргэлж ярьдаг юм билэ. Бас нэгдлүүрээр үйлчлүүлдэг хүний нэг хүнийх нь хувьд одоо үнэхээр сайхан үйлчлэгээтэй, үнэхээр сайхан тогтчлтой болж байгаад нь бас баяр хөөрмөр санагддаг. За тэгэхээр би яг улсын төлөөрийн 5 давхрт гарч ирээд байна. Тэгэхээр маш гоё тасаг байх шиг байна. Яг юуны тасаг юм бэ? Аа, бэлэг тусгай сүмнэрийн тасаг байгаа. Тэгээд гол нь би яагаад энэ Тэр зорилго юу вэ? Гол нь би энд их төлөөрийн 5 давхрт миний 5 DVD, цуврал 5 DVD-ийн маань 3 нь байгаа. Тэгээд одоо нөгөө сонин содон 30 жил концерт, мөн одоо Эхрүүдийн баяр, Хосын Эхрүүдийн баяр бас 30 жилийн хугацаанд хийсэн үйл ажиллагаануудын маань нэгтгэсэн Үржин Бадам 30 жил гэсэн тийм DVD байгаа. Та нар ажилласан юм аа хэдий завдаа ийм олон DVD гаргачихдаг. Гэхдээ ер нь бол өнгөрсөн энэ онд маш их хурцтай байгаа. Тэгээд хоёр дахь ном маань гарсан тий зураг төх өгүүлсээр байна гэсэн. Тэгээд 5 DVD нөгөө Аавара бахархан ээжийн буутаа ороо гэд. Тэгээд Хөсгөл аймгийн телевизийнхэн намайг Эхрүүдийн баярынхаа DVD-г өгөхгүй юу гэсэн. Тэгээд би одоо энэ чинь Монголын Эхрүүдийн албаны ерөнхийлөгчээр ажиллаж байгаа тийм ээ. Тийм. Тэгээд ер нь зөвхөн Хөсгөл аймаг төдийгөө маш олон аймагаас Хосын Эхрүүдийн баярын маань DVD-г бол захиалж байгаа. Тэгээд би бас энэ дашрамд бүх аймагуудын Эхрүүдийн холбоо 4 сарын дотор одоо баяраа хийж дуусаасаа гэж хүсмээр байна. Яагаад гэвэл 2006 оны 5 сарын 1-н ер нь 4 сарын 25-наас 5 сарын 1-ний хооронд Монголын Эхрүүдийн баяр хийж хэлсэний Монголын Эхрүүдийн холбооны 15 жилийн ой болох гэж байгаа. Тэгээд өнгөрсөн онд бол 12 аймгийн 700 гаруй эхрүүд оролцсон, маш сайхан тоглолт болсон. Тэрнийхээ DVD-г гаргасан. Тэгээд энэ DVD-г худалдаж авахаар явж байна та. Тэгэхээр үжигч юу яасан шүү дээ. Ер нь манай STV-дээс манаас Өвөр Монголын Одон тэл хязгаар солон хөтөлбөрт хамтран ажилладаг. Тэгэхээр бас Эхрүүдийн баяр Өвөр Монгол гарсан, Өвөр Монголын Одон тэл хязгаар гарсан их сонирхож байлаа. Тэгэхээр бас магадгүй та хоёрын ярилцлага тун утгахгүй бас Өвөр Монголын Одон тэл хязгаар элег нэгтэй монголчуудад манаас давхар хүрнэ. Тэгэхээр хэдэнд бас юу гэж хэлэх вэ? Би тэгэхээр бидний одоо энэ сайхан нэвтрүүлгийг өөрийнхөө үзэгчд төрөгсөн Одон тэл хязгаар хамт олон баярлалаа. Тэгээд үргэлжийн хамтын ажиллагаатай бай. Манай Эхрүүд маш их авьяастай. Тэгээд Эхрүүдтэйгээ хамт очиж бас тоглолт хийж болох юм. Тэгээ нэгдүгээр, хоёрдугаар одоо Өвөр Монголоос мэдээж эхлүүд байна шүү дээ. Өвөр Монголоос манай энэ 15 жилийн айн баярын ажиллагаанд эхрүүдийг оролцохыг урьж байна. Оо ямар гоё юм бэ. Ингээд дэлг нэгтэй монголчуудаа та бүхнийг ч гэсэн одоо Монголын эхрүүдийн холбооны ерөнхийлөгч үржээгч маань бас Монголын эхрүүдийнхээ одоо цогцлолтод хөрөлцөн ирээч ээ гэж бас давхар урьж урин залж байгаа юм байна шүү. Ямар ч гэсэн баяртайгаар хүлээж авнаа гэдэг бас. Би тэгээ та бүдээг бас байнгын холбоотой байдаг Одон телевизийнхантай хамтраад Өвөр Монголд эхрүүдийн баяраа хийгээд тэр эхрүүдээс бас бидний энэ баярын ажиллагаанд хамтран одоо оролцуулахад туслаарай гэж хүсмээр байна. За баярлалаа. Тэгээд бичлэгээ би одоо судалж авъя. Тэгээд тэгэхээр хоёлаа бас энэ юу гэсэн бас уран бүтээлээсээ бас үзэгчдэд танилцуулъя гэж бодож байна л да. Тэгэхээр яг ямар бүтээлээс хоёлаа үзэгчдэд танилцуулъя гэж бодож байна. Окей, яг уран бүтээлээс гэх юм бол маш олон одоо үзүүлэх зүйлүүд байгаа тийм. Гэхдээ хамгийн сүүлийн үеийн мэдээллийг бас үргэхийг хүсэж байна. Ингээд Америкт 9 сар сая би очиод ирсэн. Тэгээд өмнө нь бол Америкийн 8 хотын 200 гаруй сагсан бөмбөгчөд цуглддаг 5 удаа болсон тэмцээн маань Дэнверт болдог л доо. Тэгээд энэ тэмцээний маань үргэлжлэл Вашингтон хотод Дэнвер Вашингтоны анхны хөлбөмбөгийн тэмцээн болсон. Тэгээд энэ бичлэгийг бас та бүхэн үзүүлэх баг. Тэгээд хамгийн сонирхолтой нь Дэнвэрээс алтан элд баяр сайхан инх төр алтан тоглос. Вашингтоноос Эрдэнэ Ват амар санаа Эрдэнэсэн самбо гэсэн 7 спортын мастер оролцож байгаа байхгүй. Тэгэхээр хөлбөмбөгийн спортын 7 мастер оролцсон энэ сайхан хөлбөмбөгийн тэмцээн
маань өшөө бас сагсан бөмбөгийн тэмцээнтэйгээ адилхан нэлийн өргөж нөх гэж найдаж байна. Тэр бас юм гэдэг бас их очиртай юм аа. Би тэрэ яг энэ Америк Монголын талбайн яг өмнөрөө зогсчих санамсргүй юм байна шүү дээ. Тэр бас Америк ерөнхийд их Джордж бас сая манай Монголд айлчлаад буцсан. Тэгэхээр бас Өржин Бадам гихч маань саяхан бас Америкт айлчлаад ирсэн байгаа. Тэгэхээр тэр нотгийн сандаас бас болохгүй юм уу? Тийм. Тэгэхээр манай Америкийн монголчуудын холбооны хүмүүс бас их сайхан сайхан. Энэ бол бүр ингээ хоёр туг шүү дээ. Ямар адстай юм бэ? Тийм, Монголын их гой туг байсан. Сонио учрлаа. Тийм. Санаандгүй яваад ирчлээ. Ингээд Америкт байгаа монголчууд маань их сайхан амьдарч байна лээ. Тэгээд сүүлийн үед бол нөгөө өөрсдийн хаус гэж одоо өөрсдийн хувийн орон сууцтай болох явдал ихсэн байна. Тэгээд Америкийн иргэн болох болсон хүмүүс бас нэлээд олон таарлцсан. Тэгэхээр амьдрал нь бол их сайхан болсон байна лээ гэж хэлмээр байна. Тэгээд хаачсан монголчууд маань одоо сайхан ажиллаж амьдарч байгаа нь бол түүнийс харагдсан. Ингээд гол одоо яг тэнд очисон үйл ажиллагаа маань бол би өгн амарч явсан. Тэгээд тэр хөлөнгийн тэмцээнд оролцсон байна. Манай Вашингтон хотх монголчуудын холбоо ивент итгэжээ. Тэгээ их гоё цом хийсэн байсан. Тэгээ тэр цомыг хийсэн бас та нараа одоо үзэх байх л да. А тэгээ шидэг тоглож байгаа шагналын би өөрөө гардуулсан байгаа. А наан нас солонгост байгаа монголчуудад Монголын аяач үзэгчин талантай Монголын аяач үзэгчин Эрдэнэсэг нар бид гурав бол хамтарсан тоглолт хийсэн байгаа. Энэ тоглолтыг гол нь зохион байгуулж ивент итгэсэн байгуулна нь болохоор 8 шар компани. Тэгээ 8 шар компани 5 жилийн ойд өргөд очсон. Тэгээд 8 шар компанийхан болоод солонгост амьдарч байгаа монголчуудын төлөө бол маш их зүйл хийж байгаа. Тэгээд энэ захирал инхтиад нь бид нар бас монголчуудынхаа өмнөөс баяр хүргэе гэж бодож байна. За, нүлээ сайхан хууч өрчлөө. Тэгэхээр Америкснээс Америкт байгаа нэгэн монгол хүнийг бас өгөөлөхгүй байх юм бас аргагүй юм а гэж бодож байна. Тэгэхээр монголчуудын хүүхэд залуучуудын донд ер нь дуусан туу болгоно нь хийт болж байгаа хамтлагын нэг бол яха аргагүй. 8 дахь гариг хамтлаг уу? Одоо манай үржиг чи хүүгийн хамтлаг аа. Тэгэхээр хүүч нь ер нь одоо юу гэж явна? Монголд ирэх нөх нектоны бачлаа шиг одоо бас ингээд хурж ирэх монголчуудтай тоглолтоо толилуулаасэ гэж хэсэж явдаг бас үзэгч хэнүүд нас байж магадгүй юм л да. Ер нь сая би нүлээдэн одоо 3 аймгийн монгол киноны дууны баяр рекрутинг баярын ажиллаар өргөдөж очсон. Тэгээд аймагуд одоо бас өөрөө бас рекрутинг баярлуулах гэсэн бизнесмэнүүд байвал аймагуд тагаа холбогдоод энэ сайхан ажлыг дэмжиж байгаа бид нар баяртай байна л да. Тэрнтэй адилхан юу гэж хэлэх гэж байна хэр зэрэг тэр аймагуудад явж хаад үгүй 8 дахь гариг хамтлагийн клип нь байна уу? Сид нь байна уу гэдэг болсон байлээ. Тэгэхээр одоо 8 дахь гаригийн клип сид юм аа. Хүсэн хүлээж байсан тий. 1-р та 2-р бол тэд нар маань бас хүсэн хүлээж байна гэдгийг бол бас харсан. Тэгэхээр би бас ингэж хэлмээр байна. 8 дахь гаригийн клип гэдгийг би яагаад ярьсан гэхээр зэрэг энэ миний одоо 30 жил хийгдсэн ажлын маань нэгтгэл болсон энэ DVD-ийн дээр 8 дахь гариг хамтлагийн 2 клип нь байгаа. 10 жилийн дурсамж нөгөө амьдрал гэсэн 2 клип нь байгаа. Тэгээд Хосея Ихрүүдийн баярын маань энэ DVD болохоор зэрэг их олон аймагуд бас асууж байгаа. Тэгээд телевизүүд нь бас нэлээд холбоотой бай гэсэн санал ирүүлсэнд баярлаа. Тэгээд нөгөө аавуудын баяр, ээжүүдийн баярын бичлэг маань бол дууссан. DVD цөөхөн ирсэн байлаа. Тэгээд сонин содон 30 жил гэсэн концерт маань уй уй уран бүтээлчд оролцсон их сайхан тоглолтыг харуулсан концерт DVD болсон. Тэгээд энэ DVD-г бас нэлээ олон телевизийнхан бас захиалж авсан байгаа. Тэгээд голдуу урлагийн менежментийн ангийн хүүхдүүдийн захиалгаар энэ миний зураг төх өгүүлсэр гэсэн гарын авлага болсон ном DVD гарсан. Ер нь ном DVD хоёр маань шоу менежер буюу диско клубын менежерүүдийн хүсэлтээр хийгдсэн байгаа шүү. Анх санаа бол тэндээс гарсан. Тэгээд кино урлагийн дээд сургуулийн урлагийн менежментийн ангийн 30 гаруй оюутнуудтай ажиллаж байна. Тэгээд тэр хүүхдүүд маань заавал одоо өржин мэдлэгийг бас залуу үедээ өглөө заавал Өржин Бадам гэхээр хичээл цаалган багшлуулна гэж хүсэл тавьсан. Ингээд цагийн багш бас давхар хийж байна. Тэгээд нэгэнт одоо өөрсдийнхөө итгэлийг тавиад өөрсдөө хамтарч ажиллая. Манай оюутнууд их итгэвтэй. Тэгээд энэ оюутнуудын маань хүсэлтийг хүлээн аваад хичээл зааж байгаадаас баяртай байна. Тэг мэрэгжил жаахан өөрчлөгдсөн байгаа биз. За тэр сонин содон 30 жилээс хойш ирнэ.
юу хийж чадчих вэ? Ер нь сонин содон 30 жил гэсэн энэ уран бүтээлийн тайлан тоглолтоос хойш нэлээд ажил хийгдсэн. Сонин содон 30 жилээс хойш 3 жилгээ дахиад гарахгүй. Гэхдээ ер нь гарна л да. Тэгээ сонин содон 30 жилийн маань үргэлжил бол байнга явагдаж байна гэсэн үг. Тэгээ удахгүй 3 сард одоогийн байдлаар 4 аймагаас 70-аас 80 настай ээжүүдээ оруулъя гэсэн. Ээжийн бүхтэй ороо цэнгүүний жочид одоо тодорцсон байна. Тэгээд ээжийн бүхтэй ороо маань уг нэг 10 ээж л ордгийн. Тэгээд өнгөрсөн онд бас их одоо олон хүн ээжигээ баярлуулъя гэхэд санал тавьсны дагуу бараг 20 хүн орсон тий. Аа тэгээд энэ жил бас тэгж магадгүй юм шиг байна. Тэгвэл одоо 2 удаа хийгдэн мөн аавар бахархна гэсэн цэнгүү маань хийгдэн 3 сар бол нэлээ ачаалттай байна. Аа тэгээд 4-5 сар маань ихрүүдийн баяр. Аа ер нь бол 7 сарын үед нэг сюрпризийг үзэгчтэй байрна. Тэгээ тэрэн дээрээ нэлээ анхаарч ажиллаж байгаа. Нэг бизнес, арай нэг өөр бизнес эхэлж байна. За. За ямар ч соёлоо эндээс одоо CT-гээ авчий тийм ээ. Тэгээ. За. Я хасаа ихрүүд ба 2005 оны 5 дугаар сарын 1-нд олсон юм. За CT-гээ битээр ямар ч гэсэн үзэж ихийнхээ хүсэлтээр ихрүүдийн хүсэлтээр одоо энэ Хөсгөл аймгийн телевизийн хүсэлтээр явуулах гэж байна. Тэгэхээр аймгийн орон нутгийн телевизээр бас гарна. Ер нь их олон аймагуудаас захиа ирсэн. Баян-Улгийн аймгаас бас захиа ирсэн. Сэлэнг аймгаас захиа ирсэн. Тэгээ одоо хаана ихрүүдийн баяр болон тэнд очихтаал энийг одоо аваачч өгнө. Тэр сониноос нэрэ хамгийн хихртэй аймаг ер нь хаанах вэ гэдэг. Яг одоогийн байдлаар Төв аймгаас өнгөрсөн онд чинь 50 гаруй ихэр ирсэн шүү дээ. Сая би Хөсгөл аймгийн ихрүүдийн баярыг зохион байгуулчаад ирлээ. Тэгээд Хөсгөл аймагт 200 гаруй ихрүүд байдаг юм байна лээ. Баяраар нэр хамгийн ахмад нь хэдэн настай хамгийн бага нь хэдэн настай вэ? Энэ нь бол хамгийн бага нь 2 сартаа хамгийн ахмад нь 86 настай нийт бид нар чинь давхарцсан тоогоор бол 3000-аад ихрүүдийг бүртгэж авчаад байгаа шүү дээ. За ямар ч байсан битээр одоо манай гадаад байгаа монголчууд харин ялангуяа манай хүмүүс энэ Чингисийн зурагтай монголчуудын одоо ганц шүтэн шүтээ энэ юг цамц футбол тэмдгүүдийг их захиалдаг. Тэгээ миний аавч өгдөг гол бэлгэнүүдийн нэг л дээ. Тэгээ энэ тасгаар орох их дуртай ер нь. Яагаад гэвэл одоо ийм гоё гоё уран зурагтай тий. Тэгэл энэ дандаа оригинал зургууд тий. Манай татдагшгүй нэг ер нь янз бүрийн аймаг хотоос ирсэн уран бүтээлчдийн зурсан уран зургууд хинчээ бас байдаг юм байлээ. Ямар нэгэн хуулбар бол өгшөө байгаа тийм дандаа өөртөө яг гараараа зурсан маш сайхан ганцхан байгаад орсолоо. За бид тээр одоо усыг дэлгүүрийн 5 давхарлаа явж байна. Ер нь 4 давхарлаа. Ер нь цуглуулах юм нилээд их багш өгч дөржигчт маань тийм ээ. Ер нь энэ гоё сэлбэрийг ямар хүмүүс хийсэн бэлээ? Ямар гоё хийсэн бэ? Яг нэг үржигчийн маань хилсэнчлэн гэдэг монголчуудын шүтэн болсон Чингис хаан маань яг голдонд байрлаж байна. Дээр нь болохоор 9 хөлтэй цагаан 9 туг тийм ээ. Ер нь маш хайрат баатарууд ямар гоё хийсэн. Яг сэлбэрчний нэрийг над би сайн мэдэхгүй. Гэхдээ бас одоо маш гоё давтагдшгүй уран хийц. Тий, соёлын өвөл маш гоё уран бүтээл манай улсын маань их дэлгүүрт ингээд залгадж байна гэдэг чинь. Энэ тасаг ямар гоё юм бэ? Шинэ жилгээд угаасаа шинэ жилийн юу настрын одоо санагдуулж болоод угаасаа орцсон тий. Тэгээд манай дөрөв давхрын одоо энэ хом стилийн тасгийнхан маань шинэ жил зориулаад олон сайхан бэлгүүдийг бэлтцсэн байгааг та бүхэн харж байгаа. Ямар гоё. Өрсөгч шинэ жил гэсэн соёлоо үзэгчдтэй сүрприз зориуд нэг шинэ жилийн дууд болоод яг хаа жижигхэн гацаархаж гэдэг юм. Хоёул хамт болгоно шүү дээ. Би бол дуучид төрүүлдэг өөрөө дуулдгүй шүү дээ. Айгаа муу тий. Үзэгчдээ бас том одохгүй болох гэж байгаа шинэ жилийн халуун баярын мэндийг давхар ташрамд нь хөрөгчийе гэж бодож байна. За хамт тий. Жижигхэн гацаархан өвөл хөтэн байна. Гэсэн гацуурхныг гэртээ бид нэр авчирлаа. Олон янзын тоглоомнууд
одоо гацур өөлгөөстэй гэцад юм уу мөч нөө за гэх мэтлээ. Ямар ч нэгэн толгонд үгүй юу. Тий та зүгээр зүгээр. Тий. Яа ингээд баярлалаа ирэх үсгэртэ ингүү яра нэвтрүүлэг маань үргэлжлэн явагдаж байна. Тэгэхээр энэ удаагийн маань зочноор тавхны хамгийн сайн танил, тавхны хамгийн хайртай уран бүтээлчдийн нэг болох Үржин Бадам гэгч маань оролцож байна. Ингүү яра нэвтрүүлгийн маань ээлжис дугаар энэ үрээд жаргаж байна. За тэгэхээр маш их ажилттай байдаг. Ажлынхаа бас ингээд завшар шилээ гаргав бидний нэвтрүүлэгт оролцсон үржигчтэй баярлалаа. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн амжилт хүсье. Тэгээ би жаха яарад байгаа учраас ингээд таксийн цугаад явлаа. Хичээлтэй байна тий. Тий одоо ингээд оюутнууд маань бас хүлээж байгаа. Тэгээд ба ер нь бас хичээлээс гадна нэлээд олон ажил хүлээгдэж байгаа. За за баярлалаа их үржигч баяртай. Тэгээд их юм үзэгчтэй Үржин Бадам гэж ийм л хүн байдаг юм да. Ингээд ингөө яриа нэвтрүүлгийн маань ээлжид тугаар өгөр өндөрлөж байна. Нэвтрүүлэг маань таахад таалагдсан болоо гэдэгт итгэлтэй байна. Би ч гэсэн бас ажилтай байна. Ингээд ажил руугаа явлаа. Таахад бас ажлын өндөр амжилт үзэгчтэй тэр баяртай.